Энэ бол Төв аймагт байрлах зэвсэгт хүчний 119-р анги. Энэ ангид энэ оны 6-р сарын 15-наас анх удаага оюутан зэрэг хөтөлбөрийн тусгай сургалтыг явуулж эхэлжээ. Энэ сургалтын төвийн 40 гаруй сургагч багш нар болон олон улсын инхийг сахиулах үйл ажиллагаанд явсан туршлагатай багш нар нэгжлийн хугацаанд олгох цэргийн эрдмийг онлайн мэдлэгээр болон цэргийн мэрэгжлийн бэлтгэлийн хичээлүүдээр дамжуулан олгож байгаа юм а. Оюутан зэрэг хөтөлбөрийн эхний ээлжинд хамрагдж байгаа оюутан залуус маань цэргийн ерөнхий бэлтгэл хичээлийг үзэж шалгалт өгч, за мөн эрүүл мэндийн үзлэгт тэнцсэн цохолдолд за оюутан зэрэг хөтөлбөрт хамрагдж ирээд байгаа маа. За энэ тгэл нийтдээ нийт 9 дүүргийн 42 ихтэй сургуулийн 418 оюутан бол хамрагдж байгаа. За оюутнуудын хувьд хвчлэн 1-р дамжааных гэдгээр онцлогтой. Тэгвэл эдгээрийн хувьд за нийтдээ 4 ротод 17 сала болон хуваагдж тусгай хичээлүүдийг үзэж байна. Оюутнуудын цэрэг хүний заавал үтсэн байх хичээлүүд буюу тактик, цэргийн дүрэм, биеийн тамир, чагсаал, инженерийн бэлтгэл, амьд гарах арга ухаан гэсэн хичээлүүдээс 1-4 хичээлүүдийг рот, салаан захирагч нар 5-9 хичээлийг тусгай тактикийн хичээл гэх байдлаар үзэж байгаа. Өөрөөр хэлбэл нэг өдөрт 10 цагийн хичээлийг хуваарийн дагуу үздэг байна. Тухайлбал амьдрах арга ухаан, буудлагын хичээлүүдийг үзэж байна. Өөрсдийн сонирхдаг юм анализийн бүрдсэн тийм оюутан залуучууд байгаа. За хамгийн их сонирхож байгаа хичээл бол эдгээр буудлын хичээл. Бүгд буу барьж үтсэх юмсан, буудаж үтсэх юмсан гэсэн сонирхолтой юм оюутан залуучууд байгаа. Анхын суралтанд эрэхтэл бид нар хизээ буутай болох уу, бидээ буутах гэдэг асуулт тавьж эхэлж ирсэн. Тэгээ одоо өнөөдөр бол өмнө нь бол анх суралтын бодлогын анхны эсгэл явагдсан, өнөөдөр бол хоёр дахь удаа буудлах юм явагдаж байна. За энэ хичээлийн төгсгөлд ер нь энэ хичээлээр юу болох юм бэ гэвэл цэрэг хүн зэргийн одоо цэрэг хүний анхан шатны хөдөлмөр одоо юу яд гин тэр хүн тийм ээ яаж буудах хэвээр буудлын зевсгээр ямар гал явуулах хэвээр юм ямар одоо хамгаалах хэрэгсэл холбооны станцуудыг эзэмших хэвээр юм ямар нормативуудыг эзэмших хэвээр юм энэ бүгдийг хийж сураал гарна. Оюутнуудын хувьд 4-р сараас цэргийн ерөнхий бэлтгэлийн хичээлийг 2 кредит 96 цагаар сонгос суралцсанаар хөтөлбөр эхэлсэн. Харин шаардлагад нийцсэн оюутнууд 6-р сарын 15-наас зэвсэг түвшний 119-р ангиг түшиглэн байгуулагдсан оюутан цэрэг сургалтын төвд мэрэгжлийн бэлтгэлийн хичээлийг үзэж байгаа. Түншлэн тус ангид хөтөлбөрт зориулж хичээлийн байр бэлтгэж сурах орчинг нь илүү сайжруулжээ. Энэ жилийн хөтөлбөрт хамрагдсан 418 оюутнуудын хувьд анхны хөтөлбөрийн цэргүүд гэдгээр онцлогтой. Тэгвэл хөтөлбөрийн үр дүнгийн талаар оюутнуудаас асуулт энэ сургууль нь болохоор богино хугацаанд эрчимжүүлсэн одоо хугацаа зэргийн 12 сарыг 2 сарт багтаасан тийм эрчимжүүлсэн сургууль таа. Энд нь болохоор зэргийн бүх албанд үзэж байгаа тусгай тактик болон мэрэгжлийн тактикийн хичээлүүдийг бүгдийг нь орж байгаа. Тэн дундаас одоо холбоо үе олон жишээлбэл энэ амьдрах ухаан гэдэг энэ хичээлүүдийг зохицуулбар хэлбэрээр эрчимтэйгээр явуулж байгаа онцлогтой. Одоо энэ 4-р курсын төгсөөд 1 жил цэрэг албаан гэдэг чинь тэрний хооронд ингээи 2-р сар хаачих гэсэн тэр жилийн хугацаанд бид маш их зүйлийг амжуулна. Тэр хугацаанд бид чинь за байг гэхэд орон байр тэ болчин нэг газар сууршаад ажилтай болчин гэдэг үүднээс энэ маш их хэрэгтэй л гэж бодчихно. Оюутнууд энд 8-р сарын 15 хүртэл цэргийн бэлтгэл хичээлд хамрагдах явцдаа шалгалт өгч, эцэст нь төгсөлтийн шалгалт өгснөөр оюутан зэрэг хөтөлбөрийг амжилттай дуусгаж цэргийн алд хасан үүрэгтэн болж байгаа юм аа. Харин дараа жилийн сургалт мөн л энэ жилийн журмаар явагдаж, оюутан зэрэг хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэх юм аа.